За, харцах хоёр чинь бол хоёулаа сэретер харцах дээр бас бэлтгэл сургуулилтаа хийж ирсэн, тийм ээ. Цол авахаас өмнө бол Ер нь одоо улсын начин Баатаржав, улсын начин Адия Төмөр багш нарын удирдлаганд бол хүүхэд байхаасаа бэлтгэл хийгээд, дараа нь Сэретэр багш нар хамт бэлтгэл хийгээд, за одоо бол харин өөр өөр хэмжээнд явж байгаа учраас. За, эц хоцноос өргөж Мордоо улсын зам Соронзонболдоо улсын цэцэг Бямбаж байна. За, энэ одоо болоогүй байхад хаясан гэж үзэж байгаа юм болов уу даа. Бас элэг үсээ тайлалгүй л одоо. За, аймгийн арслан Пүрэвсайхан, улсын арслан Ганбатаас Саяцхан сонгож барилдахаар болсон байна. За, биеэр жижигдэхгүй ер нь уран барилдаантай аймгийн арсландаа ер нь урд тийш нүдгэлүүч нэдэндээ урд тийш тоглоод. За, Авд аймгийн Жандаман яриад аймгийн арслан Пүрэвсайхан улсын арслан Ганбатын зүүн талд нь шахааны барьцыг сонгоод сая. За, энэ содномдор шарцах Пүрэвжав харцах хоёрын барилдаан. За, эндээс бол харин нэг барьц хадарчихгүй бол харин аялцаж. За, тэр яг барьц хадрах тэр агшиг дээр баруун талаадаа босгоод тэндээсээ түлж голлож хөөгөөд хүлээн даалгаж байгаа байна. Хөвсгөл аймгийн Тосонцэнгэл сум яриад Монгол улсын харцах Цэдвийн Содномдорж, Дундговь аймгийн Дэлгэрцэх сум яриад Монгол улсын харцах Пүрэвжаваар дөрөв давж байна. За, баруун талд нь сэжигдсэн юм байна. Тэндээсээ тэнцвэр алдахад нь төрж хөөгөөд хүлээн даалгаж байгаа барилдаан сая.